амжилтаа нь бол бидний одоо оны ихний процесс энэ нэг үнийн бодлолт одоо яг үзээс хэн бэ? За орой мэнд өргөе үзэгчтэй яг хүндээ энэ сайхан орой мэндийг хүргэе. За өнөөдөр 2015 оны 11-р сарын 23-ны өдөр Royal HD телевизийн шууд эфирээр эрхчлөөд Монгол улсын иргэн танд хэн бэ нэвтрүүлэг маань шууд хүрч байна. За 2016 оны иргэдийн хурал болон улсын хурлын сонгуульд нэр дэвшгээр бэлтгэж байгаа горилагчдад ижил тэгш өрсөлдөх талбарыг бий болгох, мөн сонгогчдын бүрэн мэдээлэл авах эрхийг хэрэгжүүлэхэд чиглэсэн хэн бэ танилцуулах төслийн хүрээнд хийгдэж байгаа хэн бэ нэвтрүүлэг маань шууд хүргэдэг бэлэн боллоо. Тэр 2016-нд үн шударга зөв хүмүүс төр сонгогдож төрийг хямралаас гаргахыг иргэн бүр хүсэж байна. Ард түмний зөв сонголт хийх шийдвэрийн ухамсарт гагцхүү хэн болохыг таниулах зөв мэдээлэл яг энэ цаг мөчид сонгогч таны сонгуулийн боловсролд чухал хэрэгцээ болж байгаа лээ. Ийм учраас Royal HD телевиз малчин сувг хэн бэ нэвтрүүлэгтээ таныг өдөршвөр хамт байхыг урьж байна үзэгчтэй. За манай хэн бэ төсвөр 2016 оны 7 сарын 1-ний хүртэл үргэлжлэх байгаа. За энэхүү төсөл нэр дэвшгээр бэлтэж байгаа горилагч хүрээний сонгуул болохоос 30 хоног биш 300 хоногийн өмнөөс танилцуулж байгаагаар онцлог бөгөөд үүний нөлөөгөөр намууд зөв хүнээ нэр дэвшүүлэх, нэр дэвшигчдэд сонгуульд шудраг өрсөлдөх талбарыг бий болгох. За мөн иргэдийн дунд сонгуулийн тогтолцооны тогтсон буруу ойлголтыг залруулахаас гадна тухайн тойрогт нэр дэвшгээр горилж байгаа хүмүүсийг харьцуулан дүгнэлт хийсний үндсэндээр танд хамгийн зөв сонголт хийх боломжийг олгож байгаагаараа олон тийм ач холбогдолтой төсөл юм аа. За хэн бэ танилцуулах төслийн хүрээнд сонгуул 2016 цаг зинда цэгмэн сайт дээр нэр дэвшгээр бэлтгэж байгаа горилагчдын мэдээллийг хангалттай хэлбэрээр байршуулж өгсөн байж байгаа. Та тэгээд 2016-д нэр дэвшгээр бэлтгэж байгаа. Танай тойрогт магадгүй нэр дэвшиж байгаа хүмүүсийг одооноос таних тийм ач холбогдолтой юм аа. За горилагчдын рейтингийг тодорхойлох зорилгоор 26 тойрогт тус бүр дээрээс иргэдээс одоо сурвалжлага цуглуулж танд хүргэж байна. За энэхүү сурвалжлага санал асуулга нь сонгуул 2016 цаг зинда цэгмэн сайт дээр өдөр бүр онлайн нээлттэй байх юм байна. За миний 76-г өнөөдөр нэвтрүүлгийнхаа дундуур миний 76-г яаж хэрэглэхийг ямар ач холбогдолтой юм бэ одоо дэлгэрэнгүй нэвтрүүлгийн турш одоо та бүхэндээ тайлбарлаж өгөх болно. Тийм болохоор та бүхэн нэвтрүүлгээ дуустал үзээрэй гэж урьж байна. За төслийн явц тунд улс төр судлаач экспертүүд үзэл бодлоо илэрхийлж, за экспертүүдийн үнэлэлт дүгнэлтээр тойргийн сонгогчдын одоо санал одоо дуу хоолойг харьцуулан дүгнэлт хийсний үндсэндээр мөн горилагчдын рейтингийг бас тодорхойлох ач холбогдолтой юм. Ингээд хэн бэ нэвтрүүлэг маань сонгуулийн мэдээллийн баттай үнэн зөв их сурвалж байх болно үзэгчтэй. За тэгээд өнөөдөр Хэнтий аймаг сонгуулийн 18 дугаар тойрог буюу Хэнтий аймаг нэр дэвшгээр бэлтгэж байгаа горилагчдыг та бүхэнд танилцуулна. За Хэнтий аймгийн нэр дэвшгээр бэлтгэж байгаа горилагчдыг танилцуулгаас өмнө сонгуулийн 18 дугаар тойрогтой холбоотой бэлдсэн материалыг та бүхэнд хүргэе. Энэ нь хэн бэ? Эзэнбог Чингис хааны үлгийн нутаг Хэнтий аймаг Монгол улсын ууган дөрвөн аймгийн нэг юм а. Эдийн засгийн дорнод бүсэд хамаарагдсан Хэнтийн улархаг нутгийн ихэнхийг эзэлж оршино. Хэрлэн онон голуудын сав нутагт оршин, за дорнод Сүхбаатар, Дорноговь, Говьсөнбөр, Төв Сэлэнг аймаг Оросын холбооны улстай хил залгадаг байна. Одоо Хэнтий аймаг 18 сум, 4 тосхон, 88 багтаа байна. Хэнтий аймаг ойт болон тал хэр хосолсон 80.3 хавтгай дөрвөлжин км газар нутагтай нийт 21,800 өрх 70,200 хүн амтай үнээс Чингис хотод 19,000 гаруй хүн оршин суудаг байна. Хүн амын 87.3% нь халах, 8.3% нь бурайд үндэстэн байна. Хэнтий аймаг улсын дотоодын нийт бүтээгдэхүүнээ 1.3%-ийг, зүүн бүсийн 24%-ийг үйлдвэрлэж байна. Бусад аймагтай харьцуулахад эдийн засгийн салбарын бүтэц хоцрогдонгүй хэвээр байгаа бөгөөд бэлчээрээ мал аж ахуй суурилсан хөдөө аж ахуй голлох үүрэгтэй байна гэж үздэг байна. Аймгийн эдийн засагт нааштай өөрчлөлтүүд гарч байгаа хэдий ч урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд шийдвэрлэх шаардлагатай томоохон асуудлууд цөөнгүй байна. Зүүн бүсийн бусад аймагуудтай харьцуулбал Хэнтий аймгийн эдийн засагт хөдөө аж ахуйн салбарын эзлэх хувийн жин харьцангуй өндөр буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 71.3%-ийг эзэлж байсан байна.
Ойрын жилүүдэд ашигт малтмал олборлох, малын гаралтай дүүх эдийг боловсруулж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, хүнсний ногоо, сүү цагаан эдээ боловсруулах, барилгын материалын үйлдвэрлэлийг хөгжүүлэх замаар аж үйлдвэрийн салбарт өндөр өсөлтийг бий болгох шаардлагатай гэж үзэж байна. Хин хэн бэ? За хин бэ нэвтрүүлэг маань үргэлжилж байна үзэгчтэй. За өнөөдөр сонгуулийн 18 дугаар тойрог буюу Хэнтий аймагт нэр дэвшгээр бэлтгэж байгаа горилагчдыг та бүхэнд танилцуулах гэж байна. За хамгийн ихний хүн болвол за та бүхэн манай хинтийчүүд бол одоо мэдж байгаа. За Монгол Ардын намаас мэдээж улсын хурлын гишүүн Бадмааны буугийн Бат Эрдэнэ Хэнтий аймагт одоо 2 дахь удаа сонгогдоод байгаа. За Бат Эрдэнэ гишүүн бол Хэнтий аймагаас мэдээж үргэлжлүүлэн дахиад нэр дэвшинэ гэж байгаа, бэлтгэж байгаа. За харин Бат Эрдэнэ гишүүний өнгөрсөн одоо парламентын одоо ажилд нь хэрхэн ямар дүн тавих нь одоо тойргийн сонгогч та бүхний одоо үнэлэлт өгүүлэлтийн шийднэ. За даваагийн хүн бол улсын хурлын гишүү асан Наваан самдангийн Гамбимб. За энэ хүн бол Монгол Ардын намаас мөн Хэнтий аймагт төвчээр бэлтгэж байгаа. За дараагийн хүн бол Ардчилсан намаас улсын хурлын гишүүн. За Ардчилсан намын бүлгийн дарга Батхүүгийн Гарамгаабаатар. За Гарамгаабаатар гишүүн Хэнтий аймагаас мөн дахин нэр дэвшгээр бэлтгэж байгаа. За дараагийн хүн бол Содном жамцын Данилын сургууль. За хинтийчүүд өөрсдөө бол энэ хүнийг сайн мэдэх байх. Би бол одоо үнийг хэлэхэд энэ хүний тухай сайн мэдээлэл алгаа танихгүй байна. За нийгмийн арс Монголын залуучууд холбооны ерөнхийлөгч асан Лусан намсрын оюун эрдэнэ мөн Хэнтий аймгийн одоо уугуул иргэн гэдэг Хэнтий аймгаас нэр дэвшгээр бэлтгэж байгаа. За дараагийн хүн бол Нэм осрын учрал. За нийслэлийн нийгмийн арс Монголын залуучууд холбооны тэргүүн. За энэ Монгол Ардын намын залуу боловсон хүчнүүдийн нэг. За дараагийн бол Иргэний зориг ногоо намын ерөнхий нарийн бичгийн дарга. За ногоо намын гинсэг Бямсүрэнгийн Хүдэр яан. За энэ Хүдэр яан бол Монгол улсын ерөнхий сайд асан Бямсүрэнгийн хүүхэд байгаа. Энэ бол одоо ерөөсөө багасаа л улс төрд одоо бэлтгэгдсэн улс төрийн үр амьсгалд улс төрийн гэр бүл төссөн одоо тийм хүмүүжлэлтэй ийм хүн гэж яригддаг юм байлээ. За Хүдэр яан бол Иргэний зориг ногоо намыг сонгосон. За тэгээд Хэнтий аймгаас нэр дэвшгээр бэлтгэж байгаа. За Мөнгөн цэцгийн Хөдрбаатар хутагт группийн захирал гэж байна. За Хөдрбаатар нь мөн Хэнтий аймагт нэр дэвшгээр бэлж Ардсан намаас. За дараагийн бол Ухнагийн Хүрэлсөх улсын хурлын гишүүн Монгол улсын шадар сайд асан. За Цагаан шонхрын Инх тайван гэдэг энэ хүн бас Хэнтий аймгаас нэр дэвшгээр бэлтгэж байгаа гэсэн мэдээлэл байна. За эдгээр хүмүүсийн дэлгэрэнгүй мэдээ материалуудыг та сонгуул 2016 цаг Зэнда цаг хэмээн сайт дээрээс мэдээллүүдийг хангалттай аваад хооронд нь харьцуулан дүгнэлт хийсний үндсэн дээр за ингээд юу яана сонголтоо хийнэ. За тэгээд юу яана эхлэл рүү оръё. За нариулагч. За сонгуул 2016 цаг Зэнда цаг хэмээн сайтаа та бүхэнд танилцуулъя. За эхлэл рүү орохоор за ерөнхийдөө манай сайтыг танилцуулга байж байгаа. За мэдээлэл рүү орохоор сонгуулийн мэдээллийн одоо иргэн тойрох мэдээллүүд байж байгаа. За горилагчид руу оръё. За горилагчид гэсэн цэс рүү орохоор за энд нь одоо улсын хурал дээр 284 хүн байж байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурал дээр 101 хүн байж байна. За энэ одоо хоёр баган дээр байгаа хүмүүсийг та бүхэн мэдээлэлд хангалттай танилцсанаа гэсэн. Одоо 2016-д нэр дэвшгээр бэлтгэж байгаа. Ер нь бол энэ хүмүүс дундаас л тодорхой нэр дэвшнэ гэсэн үг. Тэгэхээр одооноос хүмүүсээ энэ бүр мэдээллээр хангагдаж одоо хүмүүсээ таних боломжийг олгож байгаа юм шүү. Хин хэмээ танилцуулга төсөл. За наадл бол мэдээж нийслэлийн иргэдээр л цаатал нь улсын хурлд нэр дэвшээр бэлтгэж байгаа хүмүүс байж байгаа. За улсын хурлын тойргууд руу орно. За улсын хурлын тойргууд руу орохоор одоо ар ханга баян үлгий баян онгор буулган гэх гихэмчлэн тойргууд дээр одоо нэр дэвшээр бэлтгэж байгаа горилагчдын ерөөсөө тус бүрд нь ингээд маш ойлгомжтойгоор одоо эмх цэгцтэйгээр байр шууж өгсөн байж байгаа. За баян онгор лөөхөд одоо шиг л ийм хүмүүс байж байгаа. Баян үлгий аймаг дээр энэ нэр дэвшгээр бэлтгэж байгаа хүмүүсийг ингээд та энэ хүмүүсийг хараад бүрэн мэдээлэл хангах боломжтой. За нийслэлийн иргэдийн хурлынх нь мэдээж тусдаа дахиад байж байгаа. За нийслэлийн бүх одоо тойргууд дээр за статистик мэдээ дээр одоо өмнөх сонгуулиудын статистик мэдээг та мэдээж одоо энэ ирэх 2016 онотой харьцуулж дунджаар одоо та сонголт хийх боломжтой. Тань мэдээлэлээр хангаж өгөх зорилготой. За сонгуулийн хууль нь одоо хуучин одоо хүчинтэй байгаа сонгуулийн хуулийн энэ дээр байж байгаа. Одоо сонгуулийн тухай хууль шинээр батлагдахаар энэ жишээ бол мэдээж орно. Таны сонгогчдын одоо сонгогч тааврын сонгуулийн боловсруулах чухал хэрэгцээ болох юм аа. За эфир гэсэн цэс рүү орохоор хэн хинбэ нэвтрүүлгийн өдөр болгоны шууд эфир ийш одоо архивлагдаж орсон байгаа. Та өмнөх дугааруудыг танаа тойргийн тухай хэрвээ танилцуулсан бол
танилцуулсныг та үзэж амжаагүй бол нөхөж үзэх боломжтой. За өнөөдөр хамгийн гол нь үзэгч та бүхэндээ миний сонгох 76-г танилцуулах гэж байгаа. За манай нэвтрүүлгийн шууд утас 1919-20. За 1919-20 утсан дээр таны дуудлагыг одоо хүлээж авна. За сонгуул 2016 зэнда цагийн сайт руу ороод миний сонгох 76 руу та орох юм аа. Миний сонгох 76 ороод за Facebook буюу Twitter ирэхээр аль нэг ирэхээр нэвтрэнэ. За би бол одоо энэ дээр давхар Twitter одоо аккаунтаа нээж гисэн байгаа. За одоо энэ дээр та яг ингээд давхар Twitter одоо ирэхээр нээчих гэсэн үг. За Twitter ирэхээр нээчээд тэгээд эсвэл Facebook ирэхээр бас давхар нээчихнэ Facebook. За буцаад очие. За одоо Twitter ирэхээр нэвтрье. За яг надтай хамт одоо 2274 хүн миний сонгох 76-г одоо бүгэлсэн байж байна. Яг надтай хамт сонгуул 2016 цаг зэнда цагийн сайт руу ороод надтай хамт одоо бүглөөд явахыг үзэгчдээ бас урьж байна. За Twitter ирэхээр орно. За хүлээж орно. За ингээд хүлээж яхаар за үзэгч та бүхэн сонгуул 2016 цаг зэнда цагийн сайт руу ороод за тойрог гэж байна. За та аль тойрог явах вэ? За би бол одоо Баян зүрх дүүргийнхээ. За Баян зүрх. За эхлээд өөрийнхөө тойргийг сонгочихно. За тэгээ өөрийнхөө тойргийг сонгоод ингээд хадгалчих. За тэгэнгүүт одоо яг өгшин төгөлдөр байгаа сонгуулийн тухай хуулиар энэхүү програм маань хийгдсэн байж байгаа. За би Twitter ирэхээр нэвтэрсэн. Миний Twitter ирэх анд 1880 гэдэг Twitter хэрэглэгч. За одоо намаа сонгоно эхлээд. За мэдээж одоо өгчөндөө байгаа сонгуулийн хуулиар за би ийшээ шууд ороод намаа сонгоно. За би Монгол Ард нам ардсан нам Монголын үндэсний Монгол Ардын хуулиар Монголын үндэсний ардсан нам шударга ёс эвсэл иргэний зэрэг ногоо нам за Монголын ногоо нам бүгд найрамдах Монголын уламжлалын нэгдсэн нам иргэний хөдөлгөөний нам эрхчлөө хэрэгжүүлэгч нам за тэгэл хүн нам либерал нам Монгол консерватив нам Монгол социал демократ нам гэх мэтлэн одоо намууд ингээ байж байгаа. За энэ дундаас би өөрийнхөө намыг бодох. За би одоо энэ бол миний эцсийн сонголт биш. За би хувь иргэнийхээ үүднээс за би Монгол Ардын намыг энэ дээр одоо сонгоё. За үзэгч та бүхэн яг энэтэй хамт ингээд сонгуул 2016 зэнда цаг хэмжээ дээр миний 76-г ингээд бүглээд явах нь. За жиргээч анд 1880 гэдэг хүн Монгол Ардын намыг сонголоо. За Арангаа тойрог дээр ямар хүмүүс байна? За эхний дээр нь очие. За үзэгч та бүхэн манай эфирийн шууд утас болох за 1919-20 гэдэг дугаар руу залгаад за танай тойрог дээр нэр дэвшээр бэлтэж байгаа горлогчдыг би та бүхэнд одоо харуулна. Тэгээ хоорондоо бүгдээрээ ярьж байгаад харьцуулан дүгнэлт хийсний үндсэн дээр өнөөдөр 48 мандат дээр загвар болгож одоо нэг хүний сонголтыг одоо ингэж гаргаж ирэх юм аа. За энэ бол хамгийн гол нь нийт хүмүүсийн одоо хандлагыг хамгийн зөв бодиттой гаргаж өгөх юм чухал ажил бүтэлтэй. За Арангаа гараад ирсэн үү те. За Арангаа дээр би за чинь нэг үзэгчийг авнаа. За байна уу? Байна. За орой минь төргий танд. Байна. Байна орой минь төргий. За орой минь. За та аль тойргоос холбогдож байна? Би Хэнтий аймагаас. За Хэнтий аймаг дээр. Хэнтий аймгаар сонирхсан юм байна. Сонгуулийн иргэн тойрондох мэдээлэл. Яг хөө тий Хэнтий аймаг сайхан үйл болж байна. За Хэнтий аймагт одоо сонгогдсон Гарамгаабаатар Батэрдэн гишүүн хоёр дээр одоо таны хувийн ажилд нь одоо парламентын ажилд нь ямар хөө дүгнэлт өгж байна? Дахиад сонгох уу энэ хоёр гишүүнээ? Ер нь бол яг хөө би бол наад хоёр чинь хоёулаа яг хөө одоо яг нэг хөлгөд бол нэг юм хийсэн гэтэл хэцүү байгаа. За. Ядаж Гарамгаабаатар гишүүн чинь эдийн засгийн байнгын орны дарга гэдэг нэлээд том албан тушаалуудаар хашижсэн. Тий. Өөрийнхөө эвдэлээс өөрийнхөө одоо дутуу буруу байсан замыг л засаад өгсөнгүй шүү дээ. Одоо зүүн Хэнтий Сүхбаатарт одоо нөгөө хил ам гаргаад байдаг зам нь хэвээрэл байж байгаа юу тий? Яг хэвээрээ бүр дорцсон үгээс нь сайжсан юм байхгүй. Тэгээд тэрийг хэлэхээр жалааш нас буруу өгдөг. Дутуу тавьсан замаа одоо тэгэл дахиад засварлаа тий? Одоо өгөл тэрийг өгөл засаад өгөл зүгээр л байгаа. Тэгтэл одоо тэрийг засах мөртийг одоо өөрсдөө байсан боломж ашиглаж. За тэгвэл ингээ. За хоёулаа шүү дээ. Одоо Хэнтий аймаг хоёр мандат дээр энд горилж байгаа хүмүүс тундаа сонгоё гэдэггүй. Одоо тэгээд нэгэнт итгэл эвдсэн л бол энэ хүмүүс дахиад бидний итгэлийг авна гэж байхгүй. За та ямар хоёр хүнийг одоогийн байдлаар дэмжих үү? Гэхдээ ер нь яг зүгээр
одоо наач нөгөө хүмүүсээс бид бас нэр нэдэ хэлчих гэж байна. За тэгээ. За тэр Батэрдэн Гамбямб за тэр Гарамгай Баатар бүтгэхгүй хөдөр ян гэдэг. Ер нь яг энэ боловсролтой мэдлэгтэй гайвал залуучууд харагдаж байна. Оюун эрдэнэ урчлал. За хөдөр Баатар тэр хөрөсөх гэдэг. Ер нь яг зүгээр залуу хүмүүсээ сонгоод ингээд явуул их зүгээр болсон бодлоо. Нэгдээ амигчод олон жил бас Хэнтий аймагт тендер авлаа гэж дуулдаг болохоос яг юу ч хийчихээ. Айхтар янз бүрийн юм дуулаад байдаг. За тэгвэл би өөртөө ч бас санал нэг байна. Залуучуудаа дэмжиж тийх үү? Тийм, залуучуудаа ер нь залуучуудаа Хэнтийг залууч шиг юм бол сая энэ орчил дэвтэр залууч юм Хэнтийн бүх сумдаар яваад ажиллаад байна сонсогдсон. Орчилдуудыг яриа хөрөнгө сонсоход их зүгээр зөв залуу сонсох. Хэнтий аймгийн уугуул иргэн үү? Орчилсын хувьд. Тэр хөдөр Баатаруудаас яг нэг 12 оноос сонгуул нэр дэвшигтэй хэдэн хүүхэд асрын төв гэдэг юм байшин худалдаж хэдэн голомжинд дэвжсэн хүүхдүүдийг оруулж зураг авах болсон гэдгийг зүгээр яг боловсролтой залуу хүний хувьд бас эдгээр зүтгэсэн бодол байж магадгүй. Би нэг юм асууя даа. За. Энэ оюун эрдэнэ учрал хоёрын тухайд хоёулаа Хэнтий аймгийн уугуул иргэн үү? За. Мөн үү? Та одоо Хэнтийн тий хоёулаа Хэнтий. За тэгвэл яг энэ оюун эрдэнэ учрал хоёрыг хоёулаа Хэнтий аймаг дээр сонгох шүү. Хэнтий аймгийн хоёрыг дээр болох уу? Хөдөр яаны хөдөр бол хоёулангийн сонгоцоход бол одоо зүгээр байна. Монголын нэм хоёр болох гэдэг нь тий. Ардын нам айгүй бол залуу хүмүүстэй юу дэвсгүй байхгүй гэдэг асуудал гаргадаггүй юм биш үү? Энэ хоёр залуу бол хоёулаа бас сайхан гэдэг боловсролтой залуучууд байгаа. Аха. Бүрээ дээрээс бас нутагтаа нэр дэшээ сонгоод ядаад тасаа гэсэн бодлого хийхэд байж байгаа. Аха. Тий. За. За баярлалаа тэгвэл. За. Нэвтрүүлэгт. За найруулагч ингээ. За би Хэнтий аймгийнхаа сонгогчд хамгийн эхлээд сонгуул 18 доор тойроггүй Хэнтий аймгийн сонгогчдын төлөөлөл мань холбогдлоо. За учрлыг сонгочихъя тэгвэл. За дараагийн оюун эрднийг сонгочихъя. За Монгол Ардын намын хоёр гүрийг сонгочихъя. За би бол нам биш шүү. Энэ бол одоо иргэн даваагийн одоо хувийн одоо эцсийн сонголт гэж бол битгий ойлгоорой үзэгчтэй. Энд за дараагийн үзэгчийг шууд авъя. За амархан бүгдээ явчихноо. Заавч тэр холбогд юу яачлаа. За би Арангаа дээр сонгох гэжсэн дээ. За тэгэхээр магадгүй Арангаа үзэгч дахиад холбогдож магадгүй. За манай эфирийн шоуд утас тасралтгүй үзэгч маань холбогдож байна. Байна уу? Байна. За орой мэдрэг танд. Орой мэдрэг. За та хаанаас холбогдож байна? Би хөдөөний сонгох гэж байна. За хөдөө аль тойрог уу, аль аймаг уу? Арангаа үзэгч. Арангаа? За Арангаа ямар санал байна танд? Нэгдүгээр тойрог билүү? За нэгдүгээр тойрог дээр хоёлаа сонголтоо идэх үү? За тэр улсуудыг чинь харлын тавь. За тэгээ. За би танд дуудаж өгөхгүй. Батам Жунаваг шиг байна. Батбаяр баг шиг байна. Бортоо Батбаяр баг шиг болор байна. Гончиг дорж байна. Ламбаа байна. Жэ Мөнхбатар Монгол Ардын намын гинсэг. За сая намзагийн ерөнхийлөгч болсон Тэмүүлэн байна. Тэрвиш давг байна. Удвал байна. За энэ хүмүүс байна. Би тэр тэрвиш давг Мөнхбат хоёр байна уу да. Тий хоёр мандат дээр за тэрвиш давгийг сонгочих уу? Тий. За Мөнхбатыг сонгочих тэгвэл. Жэ Мөнхбатыг тийм ээ? За одооний сонгогдсон гишүүд дээр сэтгэл ханамж хэр байна? За одооний Арангаа аймагт сонгогдсон одоо Батбаяр болор Гончигдан боо энэ тэр би Гончигдор энэ тэр одоо амралтандаа суусан бахав. Одоо энэ улсуудын царыг Арангаачуд бид таньсан шүү дээ. Тий. Гончигдоржийг таньсан. Батбаярыг таньсан. Одоо тэгээд зөвхөн над би нам болсон шүү дээ. Надад нам хэрэггүй. Нам хэрэггүй. Ястаа хүнэн зүг гаргаад энэ яг үнэ. зөвхөн Арангаа гэж Монголын ард түмэн их орноо гэсэн сэтгэл байх юм болно. Өөчн тэр нэгдлийн дарагч юм бол нэгдлэн гэж байгаагүй. Энэ улс орныхоо тэр хөдөө аж ахуйг яаж одоо хамтын аж ахуйг өдөртөн зохион байгуулах тэнд яаж амьдрах вэ? Улс орны маань эдийн засаг мал аж ахуй гэдгийг яаж юудах вэ гэж ярьдаг байсан. Тэгвэл одоо цагтууд энэ Арангаа 80,000 хүнийг яаж одоо ажилтаа амьдралтай
ахуй амьдралын яаж байх вэ? Ард түмний яаж байх вэ? Эрүүл мэндийн яаж хангах вэ? Энэ бүгдийг уйлдан зохицуулж чаддаг тийм ухаалаг одоо шийдвэр гаргах ёстой. Ийм тодорхой хүн бидэнд хэрэгтэй байгаамаа. Түүнээс худлаа хийдэг, маргаан үүсгдэг үл хэрэггүй. Шүү дээ. Тийм учраас би энийг бол одоо дараагийн энэ 2016 оны сонгуульдууд арангаачууд зовлон үзсэн бол зовлон үзсэн шиг юм үзлээ шүү дээ. Юм дуулаа. Арангаад яг уучин бол нэг замд байсан. Одоо замд байгаа шүү дээ. Ийм юм байна. Өөр яг тэр наад хийгд тэр аймгийн одоо барилга бол хамаагүй. Тэгтээ арангаачууд бол дэндүү одоо зохион байгуулалт муутай. Ер нь анархизм гэдэг үгээр газар авчихсан. Ажил хийгээсэн. Нанчид төртгөн их болчихсон. Залуучууд нь тасхураад ажил хийдгүү. Тэжээвэр хурах шиг болсон. Ийм л болсон шүү дээ. Энийг бол бас нэг тэр олон түмний хүсэл саналыг хүлээж аваад энэ ёс суртахууны болоод одоо тэр амьдралын их фонд энийг яаж хийх вэ? Яаж байгаа нөөц болцоог ашиглах вэ? Энэ улс орны эдийн засаг яаж нөлөөлөх вэ? Өөрсдийнх нь амьдрал яаж дийлэх вэ? Бид нар хүнээс юм гордож хэрэггүй шүү дээ. Өөрсдөө тэр залуучууд маань энийг одоо зохион байгуулж зангидж чадах тэрэнд өгөх зөвлөгөөнийг одоо зөв гаргаж чаддаг. Энэ ард түмний сэтгэл итгэлийг өөрлөөд улсын хурд суусан бол карманда сандлын авч хийсэн бол энд нэг төрийн түшээ шиг тусан баган шиг байж чадах. Ингэж л одоо ноён нургаа хавлж чадвал энэ улсууд болно. Энэ тэрс тавгийг би арангаачуудад бас нэлээд хийшив төсөх тулгуур нь болж хүний нэг болов гэж би бодож энэ хоёр хүнийг залуугаас нь бол Монголыг за энэ та тэрс тавгийг бол ийгээд шудрах шулуу юм. Бидний ард түмний амьдралыг дэндүү сайн мэдэндээ ийм хүн ингэж энэ хоёр бол байж болох юм болов уу гэсэн санда гарч байгаа. За баярлалаа. За саяны үзэгчтэй би нэг зүйл дээр бол санал нэг байгаа. Би гэлтгүй манай төслийн бодлого бол ерөөсөө л 2016-нд хүнээ зөв таниад хамгийн зөв сонголтыг хийе гэж байгаа. За нам гэдэг зүйл бол одоо манай төрийг нам гэдэг бол одоо савартаа бариад атгачихсан. Нам нь төрийнхөө дээр гарчихсан. Одоо ингээд тэгээд улс төрийн хямралаасаа болоод өнөөдөр эдийн засгийн хямрал болоод эдийн засгийн хямралаас болоод та бүхний амьдрал хямраад үнэхээр одоо нөхцөл байдал болоод хэцүү болчихсон байгаа. Тийм болохоор одоо хүнээ зөв сонгож, хүнээ зөв таньж зөв сонголт хийх гэсэн санал дээр бол санал нэг байна. За байна уу? Байна уу? За орой мэд төргий танд. Орой мэд. За хаанаас холбогдож байна та? Улаанбаатараас холбогдож байна. За Улаанбаатар хотын аль тойрог уу? Та санал өгөх үү? Манай одоо энэ миний сонгох 76 дээр. За өгч болчих. За аль тойрог та? Би бол одоо наач нэгтээ арангаад гэдэг байгаа үстэй. Уу арангаад биш ерөөсөө л таны одоо холбогдсон болохоор таны сонгуул өгдөг тойрог дээр л энэ ерөнхийдөө одоо би миний сонгох 76 гэдэг одоо энэ миний төслөө танилцуулж байгаа юм. За аль тойрог та? Би арангаад дээр л өгмөр байна л да. За арангаад дээр л өгсөн байна л да сая. За гэхдээ таны саналыг бол сонсъё. Арангаад дээр бол одоо тэрвиш давг жэмүгэд Монгол ардын хувьсгалтна Монголын үндэсний ард түмний шударгаас эвслээс тэрвиш давгийг дэндүүийн тэрвиш давгийг за жамгийн мөнх хотыг Монгол ардын намын ерөнхий нарын бичгийн дараах энэ хоёр хүнийг одоо саяын хүн одоо яг тойрог болгоноос нэг хүн төлөөл болгоод сонгоод юу явж байгаа бөглөөд явчихж байгаа юм. Та өөр тойрог дээр өгж болно. Тэгэхээр наач нэг хүн дээрээ сонгочихж байгаа юм уу те? Тий яг та одоо шүү дээ би танд нэг зүйлийг хэлье. Та сонгуул 2016 цаг зинда цагийн маань сайт руу ороод яг одоо та өөрийнхөө ингээд энийг бүгэлж болно. Та яг өөрийнхөө сонголтоор арангаа дээр бүгэлж болно. Харин энэ бол зүгээр миний ирэхээр би үзэгчдээс одоо тусалцаа аваад миний өмнөөс одоо та бүхний саналаар ингэж бүгэлж байгаа гэж ойлгож болно. Та яг одоо за манай тэр линкийг нь харуулъя найруулагчаа. Сонгуул 2016 цаг зинда цагийн маань сайт руу ороод бүгдээрээ. За тэгээ дараагийнхаа үзэгчийг авъя.
За үзэгч та бүхэндээ бас яг энийгд би залруулж хэлье. Энэ бол би иргэнийхээ хувьд сонгож байгаа. Би сонгохдоо харин та бүхнийгээ тусалцаатайгаар хамт сонгож байгаа юм шүү. За байна уу? Байна. За орой мэд хүргэе. Байна. Бай сонсож байна. Орой мэд хүргэе. Оройтой. За тийм байна. Хэн хэмээн нэвтрүүлэгт холбогдсон байна? За аль тойргоос холбогдож байна та? Ус. За усыг гаргая. За Ус аймагт одоо Хүрлбаатар гишүүн дээр нь хэр Чойжл сүргийн 2 гишүүн дээр хэр сэтгэл ханамжтай байна? Ажилтан дээр нь. За би өөр ямар хүмүүс байгаа тэрийг харж байгаа. За өөр зөндөө олон хүмүүс байна. Энд харж байна уу? За усад нэр дэвшээр бэлтгэж байгаа Норвей алтан ууяг, Батамгалан, за хууль зүйн сайд Дорлогжуу, Дуучин Самандын Жавхлан, за Минт сайхан, Нямхүү, за энэ цөмийн энергийн газрын даргалсан Тэгшбаяр байх шиг байна. За Удвал, Хүрлбаатар, Цогтгөрл, Ус аймгийн Арслан намын дарга, за Цэрэнбат, Чойжл сүрэн гэсэн хүмүүс байж байна. За усчууд бол ерөнхийдөө энэ хүмүүсээ бол таньж байгаа горлогчтой. За хамгийн эхлээд Хүрлбаатар Чойжл сүрэн За Хүрлбаатар Чойжл сүрэн хоёрыг бол кэнселт чи гэж байна үү те? Тий, тэгээд Цогтгөрл. За Цогтгөрл Ус аймгийн Арслан намын дарга Тэсо корпораци мөн билүү? За Жавхлан. За Арслан намаас Цогтгөрлийг Арслан намын дарга. За Монгол Ардын Хувьсгалт нам Монгол үндэсний Арслан нам шударгаас авчлаас Жавхлан сонголоо. За ерөнхийдөө ингэж харж байгаа хуучин хүмүүсээ ер нь кэнселэл явж чинь л дээ. Ер нь би ч гэсэн энэтэй ер нь санал нэг байна уу? Баярлалаа. Танд өөр санал байна уу? Өөр санал байна. За баярлалаа. Хэн гэмээр нэвтрүүлэгтээ өдөөшөр хамт байгаарай. За ерөнхийдөө шуурга бөглөөд явчих үзэгчтэй. Нэвтрүүлгийн цаг банц нэлээд явцсан байх шүү. Байна уу? За зургатныгаа дуу багасгаад утсаараа миний яриаг сонсоорой үзэгч. Байна уу? Заавчлаарай. Байна уу? За хаанаас холбогдож байна та? Нэлээд холоос холбогдож байгаа шиг орон нутгаас. Би Хэнтий борон дөрөөс холбогдож байна. Хаанаас гинэ? Хэнтий борон дөрөөс. Оо за Хэнтийгээс. За Хэнтий борон дөрөөс Хэнтийгээс бол сая юу яачихсан? Сонгогчийн төлөөлөл холбогдсон. Та өөр тойрог дээр санал өгөх үү? Тэ өөр тойрог дээр гэхдээ яг миний үндсэн бодол тийм ээ. Миний Монголынхаа төлөө зүтгэх тийм усал өгнө гэж өөр үнэлэхтэй. За баярлалаа. За баярлалаа. Таны саналыг сонслоо. За тэгэлгүй үзэгчдтэй санал бол нэг байна. За байна уу? Байна уу? За орой мэд төргий аль тойргоос холбогдож байна те? Байна уу? Байна. Аль тойргоос холбогдож байна? Би Сэлэнгийн холбогдож байна. За Сэлэнгийг гаргачих. За Сэлэнг Баярцогт Эрдэнэбат. За Сэлэнгийн гишүүд дээр нь хэр сэтгэл ханамжтай байна та? Сэлэнгэд ханамжтай шүү дээ. За хэнийг сонгох вэ? Сэлэнгэд Баярцогт Наваа Юндгийн оюун дээр цогт очир инх болд 2 Эрдэнэбат байна. Инх болд гэж аль инх болд үлээ? Инх болд гэдэг энэ Монгол Ардын Хувьсгалт нам Монголын үндэсний Ардсан нам шударгаас эвслээс нэр дэвшиж байгаа. Танилцуулга руу ороод за. Би Эрдэнэбат Наваа Юндгийн оюун дээр хоёрыг сонгоё. За тэгээ. За буцчих. За тэр хоёр гүнэг чи. За баярлалаа. Таны саналыг сонслоо. Аль Эрдэнэбат, Эрдэнэбат нэм үү, Эрдэнэбат нэм үү? Эрдэнэбат жаргал тулгын. Жаргал тулгын Эрдэнэбатыг сонголоо. Монгол Ардын бас. За баярлалаа. Танд амжилт хүсье. 2016 онд таны сонголт мэрэгэн байх болтугай. За ингээд шуурга сонгооч. За иргэн Твиттер жиргээ 618 буюу болдын даваагийн өмнөөс үзэгчтэйгээ би одоо харилцсан зөвшөлтсөл хийсний үндсэн дээр өөрийнхөө сонголтыг ингэж үүсгэж байна. Үзэгч та бүхэндээ баярлалаа. Байна уу? Байна уу? За орой мэд төргий хаанаас холбогдож байна? Сайн байна уу? Сайн байна уу? Хаанаас холбогдож? Хаул дөрвөөс холбогдож байна. За хуулийг гаргая. Хаул 3 мандаттай байгаа тий? Хангуул дээр 2 мандаттай байгаа. За хэнийг сонгох вэ? Одоо оюун дээр луу болд 2 дээр сэтгэл ханамж хэр байна? За
Барилга хотоогуултын дид сайд асан байгаль байж луу болд байна, даваа сүрэн, за Дэмбэрэл, Жамбалжааг дандаа таньдаг хүмүүс байна дөө. Тийм байна. Шилэн цогоо аажил тавьж явна. Оюун гэрэл нэмд орж байгаа. Увсын нэмд орж байгаа чи одоо энд нэр дэвшнэ гэдэг шан уулд. За нэг урбаникийн лавгжуу худалдаа алж өдрийн танхимын ерөнхийлөгч. За загжуу энэ хамгаалал Хүмүүс бол байхгүй юм байна тийм ээ. юу нэ? Эднээс өөр хүмүүс бол байхгүй байгаа. Одоо эднээс өөр хүмүүс бол байхгүй. Яг энэ дунд ганц хоёр бие даагч бол орж иж магадгүй. Ерөөсөө энэ хан уулын бол энэ дундаас гарч горлогчд. Одоо шуурхай арчивдээ бэлдэж байгаа хүмүүс. За, Нямдоржийг сонгоё. За Нямдоржийг сонгоч. Бас олон жил улсын хурлд байсан нэлээд нуруутай, голчтой, бас шудраг. Энэ хэд бол Нуруутай штэ тий. Тэгээ бас туршлагатай санал нэг байна. За. Нөгөө нь юм. Би бол байгалмааг бол их дэмждэг шүү. Залуу улс төрч ардсан намын. За энэ хэнийг бол ер нь залуучуудыг Жамбал жав юм хамгаалсан цаг жав. За ер нь юу яа? нэр цэвэр хүмүүс гэрлийг сонгочтой юм байна. За тэгээ. Улсын хурлын гишүүн тий. Тэгээд нөгөө нэг нь одоо харж ихсалт гэдэг байгаа чи одоо юу болж байгаа вэ? Энэ хүмүүсээр нь тодруулж байгаа юм шүү. Харж ихсалтын хүмүүс одоо хар үйл явдал удахгүй Монголын залуучууд холбоо зарлана. А тэрийг нь бол мэдээж хэмбэ танилцуулах төсөлт маань та бүхэнтэй мэдээлэх болно тэр мэдээллийг нь. Ер нь энэ дунд чи харж ихсалтанд орох нөхдөө зөндөө олон байгаа шүү дээ ойлгомжтой. Тий. Санал байна уу тань? За баярлаа. Одоо хан уулт чи ямар хүмүүс байгаа те? Хан уулт сая харсан шүү дээ. Сая энэ хүмүүстнүүдээс л одоо чи нэг дэвшсэн байгаа хүмүүсээс чи одоо юм хийж байгаа хүмүүс байгаа болоо. Юу хийж байгаа хүн гэж? Одоо нэг дэвшсэн хүмүүсийг чи хин юм байгаа үлээ? Ямар хоёр юм уу? Одоо луу болд оюун гэрэл хоёр байгаа шүү дээ. Тийм. За баярлалаа. За баярлалаа. За хан уулын төлөөлөл маань холбогдоод хан уул дүүргийнхаа сонголтыг хийчлээ. За би бол зарим нэг сонгогчтойгоо санал нийлж байна, зарим нэг сонгогчтойгоо санал нийлэхгүй байна. Чи хүн хүний товын сонгolч удаа. Тийм болохоор нэг бүрчлэн санал авдаг шүү дээ сонгуулаар. Байна уу? За орой мэдрэг. За орой мэдрэг танд. Байна уу? Байна орой мэдрэг. Байна уу? За уушлаараа тасалчи. Үзэж таагүй холбогдохоос өмнө зурагтныгаа дууг багасгаад уцаараа миний яриаг сонсоорой. За хэрвээ холбогдож чадахгүй байгаа үзэж байх юм бол яг одоо сонгуул 2016 цэг зинда цэг юм байна гэж сайт руу ороод миний сонгох 76-ыг ингээд надтай хамт бөглөөд яваарай. Байна уу? Байна уу? За орой мэдрэг танд. Орой мэдрэг. За хаанаас холбогдож байна? Дорнотын. За дорнотын гаргая. За дорнотын за Номтой баяр юу болор чулуун гişүү хоёрт ер нь хэр сэтгэл ханамжтай байна ажилд нь. Тэр авчихгүй байна. За энэ дорн дээр бол зөндөө олон нэр дэвшгээр бэлгэж байгаа орлогчид байгаа юм. Харин байна. За хэнийг сонгох вэ? Хуучин улсын хурлын гишүү. Цэрэн чимэг. За. Дорн аймгийн Ардсан намын дарга мөн үү? Тийм. За тий сая дид цайдад яригадаад байсан эмэгтэй шүү дээ. Ардсан намын залуу хүчнүүдийн нэг. За дараагийн үн. Багшаалын цогтбаатар. За цогтбаатар. Дорн аймгийн нутгийн зөвлөлийн дарга мөн үү? Мөн. За баярлалаа. Баярлалаа. За дараагийн үзэгчээ шуучууд аваад авчи. За Дорн аймгийн Ардсан намын дарга Цэрэн чимэг. За Дорн аймгийн нутгийн зөвлөлийн дарга Цогтбаатар одоо төрөмж орооны дарга асан энэ хоёр хүнийг сонгочлоо. За байна уу? За ханаас холбогдож байна? Өмнө говь. За өмнө говь гаргая. За Ажнаа бат. Булган уушлаараа. За Ёндангийн отхон баяр. За одоо за юунуудаа харчих. Одоо гişүүндээ хэр сатгил ханамжтай байна. Одоо горилж байгаа хүмүүсийг харж. Тэгээ хэнийг сонгох хуучин гişүүн. Хэн байна вэ? Харагдахгүй байгаа. За Батэрдэн гэж хүн байна. Булган туяа. За Гарамжов гэдэг нэг алдартай. Нөгөө бөхөө. Төвшин баяр авраг хэрвээ нэр дэвшүүл та дэмжих үү? Яах нь үдээс өчөж. За бүгчүүд дөр нуус төрж ороход дэр буруу юм бол яг баахгүй шүү дээ. Бас арай л голчтой бас шудраг байдгийг. Ёндангийн отхон баяр. Монгол ардын хавьсгалт намаас байхгүй мó. Монголоор одоогоор бүртгэл нь орж ирээгүй Монгол ардын хавьсгалт нь Монголын үндэсний ардчлалын шудрагаас хвслээс одоо горилагч бүртгэлээ хийж орж ирээгүй байна. Наач одоо энэ дүүд одоо төмөн яргал нэг Батэрдэн гэдэг ямар Батэрдэн чи Батэрдэн. Булган аймгийн Монгол ардын намын дарга гэж байна. Энэ нөгөө намын дарга тий. Тийм байна. За. Тэгвэл одоо юу яа гэдэг энэ
Болгон туяа гэдэг нь юу гэдэг юм байна? Монгол Ардын намын намын байгуулалт хамтын ажиллагаа төрийн бус байгууллагууд хариуцсан. Болгоны хуу юм байх та. Одоо болгон туяа болгоны түн болж таарлаа да. Нэг таарах нь сайн мэдчихгүй л улсууд байна. Одоо наанаас чинь одоо миний танихаас Яндангийн хотын баяр байна. Аймгийнхаа засаг дарга одоо энэ За. Хүүхдийнхээ яах вэ? Хүүхдийнх одоогүй. За. 12 зүгээр юм уу за одоо. Болгон чинь нэг мандатаа штэ хинийний. Нэг юм уу? Тийм штэ нэг мандат. Одоо Эрдэнэт даргагаа л яа. За Эрдэнэт даргагаа сонгож. Баярлалаа. 2016 онд таны сонголт мэрэгэн байгуулдаг бай. За таны амьдрал аз жаргал хүсье. За шуурга бөглөөд явчихна. Байна уу? Усны гадуу X-гээ зургатны гадууг багасгаад надтай яриарэ. Байна уу? За байна. Завхан. За завхан. За завханаас завхныг гаргаад ирнэ. За завхныг харъя. Санжимэт оюун орол хоёр дээр сэтгэл ханамж хэр байна юу нэ? Одоо байгаа хоёр гишүүн шүү дээ. Тун. Таархан байна уу? За иш ороодохдоо хэр одоо би ч одоо өөрөө Завхан аймгийн уугуул иргэн байгаа. Бүр Завхан аймгийн сад баргад сумаас аяг хожуу гарсан. Одоо Завханы горилагчд дээр бас их анхаарал хандуулж байгаа. За хоёул энэ дээр ярьж байгаад нэг зөв сонголт хийчихийг бодъё тэхүү. За Балдан очир хуучин охирлын гишүүн байсан. Төрийн банкны гүйцэтгэх захирал Батсаахан. За Шинэ самбуугийн Бат самбуу энэ чинь сайхан самбуугийн дүү шүү дээ. За зэн дарамт туяа гэдэг чинь нэг одоо нэг юуны дарга үлээ. За оюун орол гишүүн санхүүгийн зохицуулалтын дарга оюун тий нарамт туяа гэдэг. За оюун орол гишүүн байгаа. За сайхан самбуу би дааш нэр дэвшнэ гэж байгаа шүү. Ах トゥ хоёр хойлоо нэр дэвших гэж байна. За тэгээд Санжимэт байж байна. Шинбаатар за нутгийн зөвлөлийн дарга инх болд. Сонор дрэдийн инх болд. За алийг сонгох уу? Инх болд зүгээр үү? Харин юу гэж бодож байна? За чи ихлэ саналаа хэл. Би дараа нь саналаа хэл. Инх болд. За инх болд сонор дрэдийн инх болд. Энэ ямар Батсаахан гэнэ? Нутгийн зөвлөлийн дарга. Төрийн банкны Батсаахан байхаа. Сайхан самбуу юу хэрий би дагч. Явахгүй юу. За яах вэ тэгвэл дуугаа. За өөрөө сонголттой. За. Тэр нөгөө 12 онд их Батсаахан гэдэг залуу нэр дэвшүүлж явсан. Тэр юу болж юу? Тэр харин одоо нэр дэвшнэ гэж бэлтгэлгүй л байна. Бэлтгэлгүй байна. Тий. Санжимэт оюун орол ер нь бүтэхгүй байна уу те? Бүтэхгүй байх шиг байна өө. Нутаг орноос одоо нэг олигтой нэг юм хийж үтээсэн юм сонсогдохгүй л байна яг үнийг хэлэхэд. За алийг сонгох нэг мандат. Инх бол Бат самбуу. За Бат самбууг сонгоч. За баярлалаа. За Завхан аймгийн хоёр мандат бол сонгогдчихлоо. Байна уу? Нэвтрүүлгийн цаг маань нэлээд явж байгаа болохоор үзэгч нар хурдуур бүглээд явчихаар. Хаанаас холбогдож байна? Орой минь төргий. Орой минь төргий. За Үрэнгаага холбогдож. За Үрэнгаа хоёр нөхөр дээр Батхуу хин хоёр дээр хэр сэтгэл ханамжтай байна да. Байхгүй. Тэр хоёр бол байхгүй. Болий тгөө Батхуу тий. Тий. Батхуунч тэр зоригтонч тэр ялгаагүй байх шиг байна дөө. Мөнгөтэй улсууд тий мөнгөтэй газраа л одоо байдгийг байгааз. За алийг сонгох уу? Үрэнгаа дээр олон хүн байна. Одоо байна. Тий. Шижигсэн залуучууд байна уу? Хинүгийн. Шижигсэн залуучууд тэгэхээр одоо ямарын шижигсэн гэдгийг одоо тахгүй өөрийн гэсэн бодолтой. Ихорноо гэсэн сэтгэлтэй. За наацсан биш үү? Сэтгэлтэй процесс байна уу? За. Одоо ингээд бид өөрөө сал маягийн ярихад энэ наад телевизээр гарч байгаа улсууд зарим нь ингээд хуучин дээр хулгайч нарыг сонгоод ах юм. Даваа баяр гээд одоо шинээр орж иж байгаа нэг залуу байна да. Тий тэр чинь хайгуу яваад байгаа. Тэр зүс tajгүй боломж явуулна. Үндэсний үйлдвэрлэгч нараа дэмжиж байгаа. Тийм шүү дээ. Бас их зөв бодохтой. Төрийн хийгээгүй ажлыг бас хийгээд байгаа юм шиг харагдаад байгаа шүү. Би бол одоо мэдхгүй. Тэр бол болж байгаа. За даваа баярыг сонгох чинь нэг мандат тэр нэг бол. Хэрвээ асуучрын аварга нэр дэвшүүл сонгох юм уу? Тэгээд одоо өөр бас ямар улсууд байна сайн мэдчихгүй. За хар да. Хасбаатар төмрөг лүндээ жадсан бай. Лүндээ жадсан би бол одоо их хөлтэй хэрэггүй. За яах. За өөрөө мэд. Олон жил хүүхд байсан юм байна. Ардсан намын гишүүн дэмжигчдийн холбооны тэргүүр. За хэрэг хүн байхгүй бол асуучрыгоо сонгочих байлаа. Аваргыг сонгох хэрэгтэй. Ирмгийн зоригтой. Тий. Хинээс яахгүй шииргэнээд
ямар ч хувилдаанд орохгүй ширэг оромж юмны тэгэл янз янзын юмнуудыг нөлөөнд авахгүй. Тий. Ястай нөгөө алалцууд алдсан гэж сууж яадаг хүн шүү дээ. Одоо яадгийг тий. Шудраг хүн. За баярлалаа тань санал байсан. Тийм хүн аахгүй. Тэрээс биш энэ улсуудын яриад байгаа зарим нэг айл таньдын ингэдийн гэдэг тэр хаавын ям дөрж сонгоо монгол гэдэг хүн одоо юу яриад байна. За баярлалаа. Чинөө идүүлсэн. Харин тий. Хулгайлуулчаад. За баярлалаа. За хүн хүний үзэл бодол өөр дөө. За ерөнхийдөө бол нэлээд төхөж байна да. За үзэгчд маань зурагтныгаа дууг багасгаад утсаараа надтай шууд яриад шуучуд бүглөөд явчаарай. За байна уу? Байна уу? Ана. За орой мэдрэг анаас холбогдож байна. За хүсгэлийг гаргая. За инх хамгаалан гишүүн дээр сэтгэл ханамж хэр байна? Даваас орон гишүүн дээр сэтгэл ханамж хэр байна? Хүсгэлийн хоёр гишүүн. Даваас орон гэж сонгож байна. За би тааш даваас орон. За Дармаагийн амар байсгалан гэж хүн байна. За Базар гэж хүн байна. Батчулуу, Мөнхбаатар, Эрдэнэбаатар. Инх хамгаалан одоо хүсгэлдөө одоо хэр юм хийвдэ? Мэдээгүй сонсогдохгүй юм шүү дээ ер нь бол. Тийм үү. За тэгвэл шинэ хүмүүс сонгож болно та. Нэгд л хийгээгүй хүмүүс бол дахиад хийнэ гэж байхгүй яг бид нар бол харлаа штэ. Тэ? Сэтгэл гэдэг шалгуураа бид нар одоо нэгд л ингээд харуулчихсан юм чинь одоо бол зөв шууд кэнселдэл явуучих хэрэгтэй. За энэ улсуудаас шинэ улсуудаас таньдаг хүн байна. Мөнхбаатарыг таних уу? Эхний хүн хин гэж байна. Дармаагийн амар байсгал ингээд энэ Хөвсгөл аймгийн засаг даргын үүрэг гүйцэтгэгчээр ажиллаж байсан Хөвсгөл аймгийн гаралтай ийм хүн байгаа. Одоо Мөрөн агрогоо компани захирал GCI байгууллагын одоо ерөнхийлөгч байсан ийм хүн байгаа. Энэ бол бас нутаг орондоо нэлээд илэгтэй ийм хүн байдгийг. Ерөнхийдөө энэ улсуудыг би бол яг бас мэднэ л дээ. Залуу хүн. За амар байсгалыг сонгоч хийдэг бол. За дараагийн хүн үзэгч та бүхэн зурагтныгаа дууг багасгаад утсаараа шууд холбогдоод яриад сонголтоо хийгээд явчихраа. За байна уу ханаас холбогдож байна? Наад чи сони бодод гомдоо. Энэ намуудыг сонгоно гэдэг чинь наад хүмүүсийг сонгохдоо зөв чи эргээд нөгөө нам урж ирэхээр тавар болдог шүү дээ. Тэгэхээр наад чинь ер нь бол айлтгаар нам босчууд нараад ирэх хаа. За баярлалаа. За энэ бол яг одоо сонгуулийн өчигдөр төгөлдөр байгаа хуулийн дагуу хийгдсэн програм. Энэгээр хамгийн гол нь энэ хүмүүсийн одоо рейтингэд хамгийн үнэн зөвөр тодорхойлогдож гарч байна. За өөр бусад санал асуулгууд бол байгаа үзэгчтэй. Тэд нар яг өгтөр одоо механик гаргаар дээр доор нь оруулж одоо рейтингийг гаргадаг. Манай сонгуул 2016 цагт Зинда цагийн сайтын хамгийн үнэн шударгын баталгаа гэх юм бол одоо 2275 хүн бүгэлсэн байна. Энэ хүмүүсийн хандлага одоо хувь нь ингээ рейтингээр гарчихсан байгаа. За тэгээд энийг бүр яг нэг бүрчлэн гар тооллого хийдэг шиг сонголтын дагуу тоолоход үндсэн одоо хувьтайгаа таарж явах юм аа. Хамгийн зөв тийм хандлагыг тодорхойлох ийм үр дүнтэй юм байгаа. Байна уу? Байна уу? За ханаас холбогдож байна? Говьтойгоо холбогдож байна. За говьтойгоо. За говьтойгоор өвлжөө хэр байна? Цаг агаарын байдал ямар шиг байна? За нэг мандатын төлөө хэнийг сонгох вэ? Тийм байна уу? За хэнийг сонгох вэ говьтой дээр? За ямар улсууд байгаа вэ? За говьтой дээр ч маш олон хүн байна. Говьтой нэг мандатын төлөө. За Ж2 гишүүн, Араднаас бүрэн сүрэн за оюун дээр ардчилсан намын гинсэн чи говьтой хүн үү те? Тий. За тийм шиг байна харин. За оюун бэлэг Магнас өрн Дашторж за гэх юм дуучин Батэрдэн ч хэл явж байх шиг Балдан дорж Ариунсан Ариун заяа Ариун бол Дамгланбаатар гэх мэтлээ олон хүн байна да. Тэр Амгланбаатар хэрэг баггүй. Тэр засаг дарга хэрэг баггүй. Тэр Хоочо хоёр гишүүн хэрэг баггүй. За. Хийхгүй юм баггүй. Тэгээ нэг л хийгээгүй л надад бол чи хийхгүй. Хийгээгүй л би дахиад битгий сонгож хэлээд байгаа шүү дээ. Надад бол чи ерөөсөө. Наад хоёрын шүү хэрэг баг. Тэр харсан. Дашторч хэрэггүй гэсэн үү? За. Дашторч хэрэггүй. За. Оюун дээрийг сонгоод үзэх үү? За тэгээд. За баярлалаа. За оюун дээрээ сонгоч тэгвэл. Говьтай нэг мандат дээр. За байна уу? Байна уу? Байна уу? Байна. За орой мэд төргий танд. Байна. За хаанаас холбогдож байна? Баян зүрх дүүргээс. За Баян зүрх дүүргээ. За Баян зүрх дүүргийн брижийн ган хуйг
Зандан, Арвин гэсэн 3 гишүүд одоо холбогдсон байгаа. Юу сонгогдсон байгаа шүү дээ. Энэ 3 дээр сэтгэл ханамж ер нь хэр байна? Маш муу байна. Ерөөсөө иргэдтэйгээ уулзахгүй. Тэгвэл хэрэг байхгүй. За шинэ хүмүүсийг сонгох. Уулзахгүй маш муу байна. Тийм үү. За Батцорыг ямар шүү? Би одоо шинэ хүмүүсийг би шууд одоо цаг чууднаас хуучин одоо Баянзүргийн намын дарга Монгол Ардын намын Батцорг уу? Тий, Монгол Ардын намын засаг дарга байсан Батцорг. Одоо тэр хэрэггүй. За хэрэггүй гэж байна. Булгамаа ямар улсууд байна? За залуу улс төрчөөд Рензаны булгамаа гээд за энэ их засаг их сургуулийн одоо юуны захирал тэгээд энэ иргэний зөргийн ногоон намын ийм одоо залуу улс төрч байгаа. За Бэрижин гавь хэрэггүй гэсэн. За нөгөө Бүтээгийн Мөнхбаатар и Наран туяа, Ишбатмын Наран туяа гэдэг лөө тий. За засаг дарга Бүрүү даваа, Чулуун Бат, Төмөр Чулуун за гих бичлэг хүмүүс үүж байна. Залуучуудаас ерөөсөө хувийн гэрчлэгөө улсууд лохгүй марах юм. Гэхдээ чи яг үнийг хэлэхэд бүгд хувийн гэрчлэлтэй байгаа. Зүгээр бүгд л нэр хувийн гэрчлэлтэй тэр наадууч өөрсдөө төлөөлөж байна. Тэрээс ерөөсөө ард түмэн илтгэж хагаад дотроос хувийн гэрчлэлгүй тэр хэд мөнгөний сонцгоо үнэлж тамир байх юм. Харин тий. Тэр шалгуурын одоо сэтгэлэгдэх шалгуур л одоо бид нар хүний зөв таньж явах хэрэгтэй. Тийм болохоор наавцсан Баянзүрхэд бол тавьчих хүн алгадуу. Алга уу тий. Би өөрөө мэдээ тавьчих тэгвэл. За тэгээ. За Баянзүргийн түр хойш нь тавьчих тэгвэл. Би бас нэг Баянзүргийн үзэг ширээ холбогдох юм бол бас ярьж хагаад юу яачаад 3 тавьчихыг бодъё доо байна уу? За тэгээд одоо Дорногов Говьсөнбөр аймгаас, Дундгов аймгаас, Өмнөговь аймгаас байна уу? Байна уу? За орой мэдрэг хаанаас холбогдож байна? За сонгон найрхан дүргийн. Сонгон найрхан дүргийн 3 мандат. За оюун Тэрбиш даваг. За сумын азар 3 байгаа штэ тий одоо. За энэ 3 дээр сэтгэл ханамж хэр байна? Одоо шинэ хүмүүсээс сонгох уу? Энэ 3-гаа улираад сонгох уу? Ямар Эрдэнэжим гишүүн байгаа? Уучлаарай. За хэнийг сонгох уу? За энэ сэтгүүлч алтан шагаа за иргэдийн шудраг шүүх төрийн бас байгууллага үүсгэн байгууллагч Хадбаатарын Батяралд ардын зарагч нэрээр алдаршаад байгаа энэ хүн байж байна. За консерватив намын дарга Даштава, Отгон жаргалын Магна. За энэ Нямбаатар гэдэг энэ сонгон найрхан дүүргийн иргэдийн урлын дарга баха. Тийм санаж байна. За Тэнгэр гэдэг энэ залуу хүн байна. За өгөөжийн төмөн гэрэл явж байна. За сонголтоо хийч. Хэнийг сонгох уу? Оюун гişүүн байна тий. Маш за оюун гişүүн байна. Оюуныгаа сонгох уу? Тийм байна. Тэгээ. За сонгох. Оюун ч одоо танаа төрөгтэй юм хийдэг хүн үү хийдэггүй хүн үү? За өөр. За өөртөө Батярал. За Батяралтыг сонгоё. За дараагийн үн. За өөртөө хүн да. За бүр залуу хүн гэвэл залуу улс төрчд байж яг цэвэр улс төрөөр одоо хүмүүжиж байгаа хүмүүс ч хэл байна. Жишээлбэл консерватив намын дарга Даштава гэж хүн байж. За Нямбаатар Монгол Ардын намаас нам болгоноос. За Нямбаатрыг. За Нямбаатрыг сонгоч. Иргэдийн урлын дарга тий бас залуу. За баярлалаа. За ингээд ерөнхийдөө шуурга бөглөөд явчих. Тэгээд нэвтрүүлгийн цаг маань өндөрлөг төгсөж байгаа шүү. Байна уу? Байна. За орой мэдрэг хаанаас холбогдож байна гоо? Байна. Хаанаас холбогдож байна та? Орхон аймаг. За Орхон аймаг. Эрдэнэт. Тий. Эрдэнэт. За сод үлэг гişүүдээр сэтгэл ханамж хэр байна вэ? Байхгүй. Хуучин гişүүд хэрэггүй. Шинээр гаргадаа. За шинээр. Байхгүй. За энэ сонгочмоор гүн далайгаа та хоёрын хэр дэмжиж байна? Гүн далай ч Эрдэнэтэд нэлээл шуугуулаад байгаа сурагтай байх юм. Үгүй. За хэрэггүй тэгвэл. Үгүй. За. Гамбач. Аагүй. За. Гаавьяагүй Монгол Ардын намын шинжлэлийн хорооны дарга шүү дээ. Тий. За энэ бол бас тантай би санал нэг байна. За дараагийн хүн. За.
тэр сонгоны дүүрэг дээр нэг хүн ихсэн. Одоо бид Эрдэнэтэй л яриа. Сонгоны аргыг бүгэлдсэн үү? Эрдэнэ Батбаатар батлаа. Батбаатар гэдэг чинь ямар хүн бэ? Намын юм. Монгол Ардын намын хүн. Эрдэнэс оюутлахоо Батбаатар Монгол Ардын намаа. Тий, Монгол Ардын нам гэж байна. Тэгээ компани гэсэн юм уу? Тий, Эрдэнэс батлаа. За Дамбачрыг сонгоч. За баярлалаа танд. За баярлалаа. За Монгол Ардын намын шинжлэлийн орооны дарга гавыг. За одоо ингээд бүгд тойргоо сонгож амжинаас тань хариулагч байна уу? Байна уу? За ингээ эхнээс нь ахуулаад за баян үлэг орч. За би ерөнхийдөө одоо шуургаалаад явчих. За Бакэ гишүүнийг сонгочих би. За үзэгчдээс нэлээд тусалцаа авлаа. За Бакэ гишүүн. За Савлэ Монгол Ардын намаас. За энийг сонгочих. За дараагийн Баян онгор аймагаас хүн холбогдоогүй байж байна. За Баян онгорчууд бол за одоо Алтмаагийн Батулгатаа бол нэлээ одоо юу сайтай байдаг юм бэлээ. За Алтмаагийн Батулга яг бай дэмжилгүй яг. За Гамбод энэ дундаас чинь ч одоо за очроод гişүүн гэр Баян онгор. За очроод гişүүнийг сонгочих. За Дорногов Говьсүмбүрийн аймгаас. За энэ дунд бол за би бол энэ дундаас Маргаангүйгээр за Жаданба. За энэ нутгийн зөвлөлийн дарга дэлгэр сайхныг сонгоё. Бол төрөөрөө гол энэ захирал нутагтаа бол их одоо юм хийж байгаа. За Дундгов аймгаас. За Дундгов аймгаас Наранхөө Мөнх Болор Амарснаг сонгоч Монгол Ардын намаас. За дэш за Өмнөгов аймгаас. За Бадраг цэг дарга Бадраг сонгоч. За Сүхбаатар аймгаас. За Будыг сонгоч. За Төв аймгаас Амгаас хамтгийн Сүхбаатарыг сонгоё. За Эрдэнэ. За Сундан Батболтыг сонгоё. За ингээд үзэгч та бүхэн сонгуульд 2016 Зинда цагийн сайт руу ороод ингээд бүглөөд явчихна. За Ховд аймаг руу оръё. За би нэвтрүүлгийн цаг дуусгаас өмнө сунгаад би танд ерөнхий статистикийг харуулъя. За Бям цогтыг сонгоё. За Бат цогтыг сонгоё доо. За эндээс бол ингэж сонгосноор ард түмний ерөнхийдөө сонголтын хандлага бол харагдах юм байгаа юм. За Дархуул аймгаас за Ганбаатар гишүүнийг сонгоё. За Мэд сайхны Инг сайхныг сонгоё. За Баянзүрх Далаах дүүргээ. За хэнийг Батцэргийг сонгоё. За хоёрд нь за Булгамааг сонгоё. За Саранчимгийг сонгоё. За Сүхбаатар дүүрэг. За нэвтрүүлгийн цаг хэлж. За Гавыгийг сонгоё. За Амар жаргал гишүүнийг сонгоё. За Цогтбаатарыг сонгодог яаж вэ? За яг хөө Чингэлтэй дүүрэг. За Чингэлтэй дүүрэг чинь бас их. За Баян Сэлэнгийг сонгоё. За Эвслийн хоёр хүнийг сонгоч дөө. Баян Сэлэг Уян хоёрыг сонгоч. Эвслийн хоёр хадагтаа сонгоё. За Баян гол дүүрэг дээр за бушуух сонгоё явчих. За тэгээд бараг болж байгаа шүү тий. За Баян гол дүүрэг дээр нөхөр тавааршуудыг бол сонгохгүй. Тэнд ч сонгочмоор амт энд өстой л нэр. За хиний Бацаарыг сонгоо. За дараа нь Дашцэвгийг сонгоё. Дашцэвг. За Монгол Ардын намын дүүргийн намын дарга. За одоо ингээд энэ та бидний сая хийсэн сонголтын дээрээс дээшлэл байж байгаарэ найруулагчаа. Монгол Ардын намаас 23 хүнийг сонгосон байна. Ардчил намаас 15 хүнийг сонгосон байна. Иргэний зэрэг ногоо намаас 2 хүн, Бидагч 3, Монгол Ардын хувьсгалт нам Монголын үндэсний ардчил намаас шударгаас эвслээс 5 хүнийг сонгосон байж байгаа. За одоо ингээд энийг Facebook дээр өөрөө нийтлээд за тэгээд өөр бусад одоо сошиал хэрэглэгч Facebook хэрэглэгч найзуудаа одоо түгээх зарчмаар ингээд хэрэглэх юм. За энийг Twitter-ээр дахиад цааш нь одоо шеэрлэе. Тэгээд та одоо өөрийнхөө сонголтыг хийгээд өөрөө та дахиад за иргэн
Твиттерт жиргээж анд 18 гэдэг аккаунтын одоо нэртэй энэ хүн одоо би бусад өөр 3 жиргээчээгээ энэ дээр дахиад одоо нэг челленж дуудаад миний сонголт бол инээ харин таны сонголт ямар вэ гэд ингээд юу яагаад явчихна. Сонгоод бусаддаа ингээд санд болгоод явчих юм байгаа. Эндээс нийт сонгогчдын одоо сандлага үнэн зөв бодтойгоор ингэж харагдах ийм өндөр ач холбогдолтой юм аа. За ингээд нэвтрүүлгийн цаг маань өндөрлөх төгөж байна уу? За төгөж байна. Энийг сонголтоо баталгаажуулаад цааш нийтлэе. За тэр хоорондоо нэг үзэж аваад. Байна уу? Байна. За танд орой минь төргий. За зөвлөлөө шууд төсөөлөг байна уу? За тийм байна. Хин нэвтрүүлэгт холбогдсон байна. Тийм дээ. Би хавд аймгаас ирж байна. За. Энэ хавд аймгаас энэ ямтагт бастагтаа наад нөхөж сойдоо сонгоё юм яриад байна. За. Наад ч одоо юу хийж байгаа юм бэ? Наад чинь хамгийн автоматар удаад байгаа юм ааш бэ. За. За ховд. Ачаа гэдэг нэг ачаа гэдэг юм байна. За ачааг. За өөр хин. Хавд аймгийн хөлтөд ангийн хавд шин гэж ятаа тастаа орж юу хийсэн бэ? За. Нэг өшөө юм байна ачаа. За. Засах гэж байгаа. Ачаа. Ачаа. За нэг нь Амгалбаатар Көгшүүзан Батбаяр Батцогт байна улсын хурлын гишүүн. Гитар яах вэ? Очбатрах Нямдава Пүрүвд орж яа Төмөрбаатар гэдэг таны ховдынх юм шиг байх юм. Одоо өөр энэ дугаас. Бөчөлөө өрөөд очсон нэг таажаад байгаа юм уу? Хин гинэ? Энэ таажаад бөчөлөө өрөөд очсон юм уу? Мөн. За бүрд орж ачаа өрөөд юм уу одоо улсдорж орж үзээгүй хүмүүс. За бол нот бүгд улсдорж ороод яасан юм бэ? Том толгой бүрд орж гэдэг л өмнө. За баярлалаа таны саналыг сонслоо. Одоо шилгүүн сонгох хэрэгтэй байна. За баярлалаа таны саналыг. За саяны үзэгч холбогдож надад нэг зүйлийг их гоё санууллаа. Юу вэ гэхээр за энэ сонголтоо хийчихэд энэ сонгуул 2016 Зиндаацэг хэмээн сая дээр горлогчид дээр хүмүүс маань бас ингэ цаашаа нэмэгдэх хандлагатай. Би даагч юм эсвэл одоо нөгөө эвслээс нэмэгдээгүй зөндөө олон хүмүүс байгаа. Тэгэхээр ингээд та өөрийнхөө сонголтыг буцаад ингээд эдит хийгээд засаад явчих боломжтой. За одоо жишээлбэл нэг рүү нордоо. За Бацэрэг ороод за одоогийн байдлаар нэг дээр Бацэргийг сонгосон байгаа. Тэгээ Бацаандаг шиг ингээд солиод явчих боломжтой. Ингээд сонгуул 2016 оны сонгуул болтол та өөрийнхөө сонголтыг энэ дээр ингээд үнэн зөвөөр баталгаажуулж одоо ингэж бодиттой зургаар ингэж харж явах тийм чухал ач холбогдолтой байна. За ингээд өнөөдөр энэ нэвтрүүлэг маань ингээд ийхүү өндөрлөж байна. Твиттер гаргачих. За ингээд яг одоогийн байдлаар 2200 сая нэвтрүүлэг явж байгаа орд надтай хамт маш олон хүмүүс бас бүгэлсэн байна. Тэг бүгэлсэн хүмүүстээ би бас баярлалаа гэж хэлье. 2301 хүн бүгэлсэн байна. Магадгүй та яг одоо сонгуул 2016 дээр Зиндаацэг хэмээн сайт руу ороод дахиад энэ миний 76-гаа бөглөөд ингээд явах боломжтой. За ингээд нэвтрүүлгийн хугацаа маань ийх өндөрлөж байна. Ийх үндэсний хэмжээнд хэрэгжиж буй зорилттой төсөл маань үр дүнгээ өгч 2016 онд үнэн шударга зөв хүмүүс төрд сонгогдож төрийг хямралаас гаргана гэдэгт итгэлтэй байна. Үзэгч та бүхэн дөрвөөс олон өнцгийг харж зөв сонголт хийгээрэй. Баяртай үзэгчтэй. Ингээ гаргасан. За харамсалтай нь бол бидний одоо өмнө ихний процесс хийснээс энэ үнийн борлт одоо яг үзээс Хэн бэ?